Сайн бацгаана уу? Эрдэнэсийн эрэл багийн бэлтгэсэн Есүстэй хамт дахин эхлүүлье 31 өдрийн подкастыг та сонсож байна. Хөдөлшгүй бат итгэлээ хадгалан түүнийхээ үр дүнг амьдралдаа бүрэн дүүрэн харуулж байх тун. Тийхүү та бүхэн нас бий гүйцэх мэт итгэлээрээ өсч боожихдоо хүнд байвал зохих сайн сайхан зан чанараар огт дутахгүй болно. Яаков 1-р бүлэг 4. Итгэл гэдэг нь нэг удаагийн шийдвэр огт биш, харин ямар ч үед бат зогсож үлдэх сонголт. Бид итгэлээ ингэж хөдөлшгүй хадгалж чадах юм бол үр дүн найжмаар амьдрал маань илэрч эхэлдэг. Ингэснээр бид нар нас бий гүйцсэн итгэгч болж амьдрал тулгарах альва зүйлд сайн чанараар дутахгүй хүн болж өөрчлөгдөж чаддаг. За ингээд ертөнцийн эзэнтэй ярив. Мөнхийн эзэн минь биднийг итгэлийн шалгуур хүлээлтийн үед итгэлтэй бат үлдэхэд туслаач. Төр зургийн сэтгэл хөдлөлөөр биш. Танд бүрэн дүүрэн итгэж алхах зүр сэтгэлийг бидэнд өгөөч. Та бидний дотор эхлүүлсэн ажлаа төгсгөл хүртэл нь дуусгана гэдэгт бид нар итгэж байна. Амен.